тэр дуугаа нэг дуулаад өгчөөч. Ямар дуу? Агаа миний охин аавдаа дээр дуулж өгсөн гоё дуу байсан. Юу гэдэг билээ? Уянгийн дуу шиг ариухан цагаахан сэтгэлийг дээдэлсэн ижил багын үерхэл чамайгаа амьдрал Ээж шиг хайрлана. Баруун ороороо сайхан өдөр байна шүү те. Аня. Ээж. Ээж яасан бэ? Ээж. Эм чинь дууссан байж тээ. Та яагаад надад хэлээгүй бэ ээжээ? Хэзээ дууссан? Зүгээр миний охин ээж нь одоо зүгээр боллоо. Яа. Зүгээр миний охин. Хэзээ дууссан юм бэ? Ээж нь одоо ийм хөө чадан за. Одоо чи тэр үрж зарах юмгүй болсон миний охин. Одоо ээж нь эмгүүд хийсэн. За юу. Ээж нь одоо зүгээр за юу. Би таныгаа зовоохгүй ээж байж чи. Би одоо том болсон ээж. Зүгээр юм нэх. Зүгээр юм нэх. Ээж зүгээр. Яа. Маа. Ээж зүгээр за. Сайн байна уу эгч ээ? Танайх худалдагч ажилд авна гэсэн үү? Авах нь чамаа. Эгч ээ. Би ажилд орох гэсэн. Тийм. Анкет бөглөж минь дүү. Би сайн ажиллана эгч ээ. Намайг авчих л та тэгэх үү? За, та нар шиг годгоносон юмнуудыг мэдэхгүй хэн байсан юм? Ажил хийж чадахгүй мэт залуучууд эргүүл алцсан л тийм. Зарим тэгээ хулгай юм. Эгч нь арай өөр хүн авна. Эгч нь арай өөр хүн авна. Ээ яг зөв. Наад ногоон буйдангаа оруулна шүү заа. Тэр залгааг нь бас оруулна шүү. Наа чи хаягаар хөөе болгоомжтой. Бүрээс эдрийг урчваа. Болсон. Захиалга болсон. Энийг авна. Болгоомжтой, болгоомжтой. Сайн байна уу ахаа? Голын тэр Ажилд авна гэсэн залгааг нь бай. авна шүү. Яасаа? Яа. Ажилд орох гэсэн юм аа. Аа энэ гадаа бичсэн зарын дагуу явж байгаа юм уу? Ой, тавын банзнуудаа. Нааш. Наадах ийш тав. Манайд энэ гурвын банз ажилд орно гэнэ. Авчих юм уу? Аа? Би дөө сонсч. Аа? Манайх чамайг авчих юм бол буйдангийн буланд хүн дарж алсан хэргээр ах нь хэрэгт орно шүү дээ. Аа? Ахаа, би чаднаа. Чи мэдээ сонсч аа. Ахад нэг юм хэлье заа. Чи явж шалаа угаа. Аяга тавг угаа. Зөөгч хий. Тэгээ ч манайх MC хүрээлэн биш заа юу. Яв мэдөө. <laughs> За, тавын банзнууд нь гялцуулна шүү. Яваад ажлаа хийгээд бай. Хөөе хөөе банзаа. Ажил мажлаа хий л дээ. За, энэ. За, ажил хэр байна? Өө дажгүй захирлаа. Энэ охин ажил харах гээд тантай уулзах гээд ирсэн байна. Сайн байна уу та? Аа, сайн байна уу. За, ажилд орох нь уу? Тий. Зөв зөв. Тэгээ тийш яашаа сууж идэв. За. Энэ хөөрхөн цэцэгч нэг бас ажил хийнэ. Аа? Манайд орон тоо бол байгаа мэд үү? Манай хоёр бар ажиллаж байна. Нэг буудал ажиллаж байна. Ер нь бол аль ачаалалтай дээр нь очиод ингээл ээлжил солигдоод ажиллана шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол шөнө орой л ажиллана шүү дээ. За. Чи ер нь найз залуу нөхөр бий юу? Байхгүй. За, сайн байна. Болж шүү. Ер нь бол ингээд найз залуу нөхөртэй хүмүүсийг манайх авах дургүй. Яг гэвэл ингээл хардалт сэрдэлт хэрүүл энэ ажил дээр янз бүрийн болдог шүү дээ. Хөөрхий юм аа, хөөрхий. Чи ингээд хэнтэй амьдардаг уу? Би ээжтэйгээ хоёулах нь амьдардаг юм уу? Өө за, хөөрхөн байна. Ахаа. Аа? Надад үнэхээр ажил хэрэгтэй байгаа юм аа. Би сайн ажиллана ахаа. За яа ямар хөөрхөн юм бэ чи. Тэгээд юу яа мэдэв? Тэхэн дээр очиод зэбэтэйгээ очиод уулзчих. Яаж ажиллах уу, яах юм? Чиний ажлыг чинь бүгдийг нь хэлээд өгнө мэдэв. Тэгээ чи ер нь ахдаа жоохон ойрхон бай. Би чинь ажилчдтайгаа их ойрхон байх дуртай юм байхгүй юу? Тэгээ мэдэхгүй чадахгүй туслах юм байвал хэл мэдээ. Чи ер нь над шиг захиралтай хүнтэй очирсондаа ер нь азтай хөөхт байж шүү аа. Хөөрхөн юм аа. За. Тэгж таарал дээ. За захирлаа, баярлалаа. Үгүй чи хайчдаг хүүхэд вэ? Хүний санаа зовоогоод. Яасаа өрөө ирдэг юм бэ эн чинь? Зүгээр миний охин. Зүгээрээ ээжээ. Ээжээ би ажилд орсон. Одоо миний ээж юунд ч битгий санаа зов заа юу. Хоёулаа жоохон л тэсчвэл башилаа штэ. Миний охин л ээжийнхээ хажууд байвал ээж нь юунд ч санаа зовохгүй шүү дээ. Бүр даарсан байж штэ. Ээж нь хоолыг халгаад өг. Би халаах ээж. Яхаа ээж нь өөрөө халаач юм. Яа. Ажил хийнэ гэдэг чинь бас тийм ч амархан зүйл биш юм байна оо. Тэгээ штэ миний охин. Алив би халаая. Яхаа ээжээрээ юм аа. Үгүй. Санасан юм чинь та охиноо санасан юм уу? Саналгүй яах юм? Би лав ээжигээ зөндөө их санасан. Хөөх ээж банштай зээц юм уу? Тийм штэ. Миний ээж чинь энэ дэлхий дээр хамгийн мундаг ээж байхгүй юу? Чи чинь хоол болчихлоо. Миний ээжийн царай зүс чинь өнөөдөр ямар сайхан өнгөлөг байх юм бэ? Тийм байна. Тийш сандал авчих юм байна. Яа, ээжийн гарын хоол. Ямар амттай юм бэ ээжээ? Бүр шар будаатай юм биш. Та шар будаа хаанаас олсон юм? Ээж нь бас жоортой. Ёстой гоё амттай байна. Миний охин тэгээд ямар ажилд орсон юм бэ? Дарга цэрэг нь гэж ямар хүмүүс вэ? Ёстой дажгүй ажилд орсон шүү дээ ээжээ. Хийх ажил бага. Захирал нь ёстой сайн хүн билээ. Баячуудыг одох юм бол ярвагнаад байхгүй. Гэхдээ ээжээ ресторан болохоор жоохон орой л тарах юм билээ. Одоо охин нь ажилд орсон юм чинь ээжигээсээ бүндийлгээд өгнө шүү дээ. Болж дээ миний охин. Миний охин сайн хүмүүстэй учирсан бол болж. Гэхдээ одоо хүний мөс муудсан цаг шүү. Ийм орой тарах нь жоохон хэцүү л юм. Ээжийнх нь бие зүгээр бол муу охиноо тосоод байх юмсан. Юу гэж дээ? Охин нь ийм том болчоод юу гэж ээжээрээ тосуулах вэ? Миний ээж гэртээ амраал ижээвэл охин нь жаргалтай заа юу? За хоолоо ич. Ингээд та өөрөө хоолоо идсэн юм уу? Ээж нь идсэн миний охин ид. Ёстой гоё амттай наа. Яа. Яа. Ээжээ. Яагаад бие өвдсөнөө хэлэхгүй байгаа юм бэ ээжээ? Ээжээ яасан бэ? Та яагаад охиндоо өвдсөнөө хэлдэггүй юм бэ ээжээ? Яа уучлаарай. Ээжээ. Хурдан эм авч өгнө үү? Ээжээ. Би танаас гуйж байна ээжээ. Би өвдөлөө ээжээ. Ээжээ. Хоппа! Сайн байна уу захирлаа. Сайн уу. За миний нархан ажилдаа дасаж байна уу? Зүгээрээ захирлаа. Хай. Өөш. Яасан захирлаа? Чи өчигдөр тэр тооцоонууд аваад ороод ир мэт үү? Юу болсон бол захирлаа? Юу яриад байгаа юм бэ? Тэр бүх юм чинь зөрөөд байна. Юу вэ? Хурд ороод ир. Хурдлаар чи. Хүй захирлаа. Йоо ямар аймшиг депрессний өдөр вэ? Пизда. Юу гарсан юм? Аймшиг. Хөөй. Хөөй. Чи ч одоо юугаа бодоод байгаа юм? Жоохон ингэж хайр дурлалаа. Ээг. Хүшээ. Чи энэ захирлыг харахаар чинь орлого тооцоо хэрэгждэг. За. Одоо арай баа сайхан төрсөн өдөр. Найзтайгаа гарах гээд. Найдлаа шүү тагж яхаа минь. Ой. Эрка хаана? Дөнгөж сая явсан ш захирлаа. Ажлаа хаяад уу? Тийм найзууд нь ирээд. Тэр мөнгө төгрөг яасан? Үлдээсэн үү? Надад үлдээсэн. Тэр нэг их үд чинь те. Чи ажил ороод 2 хоног жаваас те. Тийм. Тэгээ чамд мөнгө үлдээж байгаа юм уу? Тийм. Шиг. Тэр мөнгө аваад хурд ороод ир. Эркаар өөр рүү яар буц хурд. За өнөөдөр ширэн Сансны одоо дажгүй байгаа биш үү? Аа? Энэ хэрчээр ажиллаад байна штэ. За, одоо яв. Яава. Юу хэлэх гээд байгаа юм? Харин захирлаа. Та надад хэрэгтэй юм байвал хэлээрэй гэсэн болохоор. За. Би өвчтөй ээжтэйгээ амьдардаг гэж хэлсэн шүү дээ. Аа. Тэгээд харин ээжийн маань эм дуусчаа. Би ажилд ороод удаагүй байгаа гэдгийг мэднэ захирлаа. Гэхдээ та өчигдөр ажилласан цалин өгчөж болох уу? Өчигдрийн цалин. Тийм. Нэг өдрийн цалин уу? Болно л доо. Нэг өдөр байтугай нэлээд өдрийнхийг ч өгч чадна шүү дээ би бол. Аа? Мэдж байгаас чи. Хэлсэн. За би чамд тусалж идэх. Чи тэгээд хариуд нь надад яах юм те? Аа? Нэг л буруугаар ойлгоод байгаа шиг. Би харьлаа. Байж л чи. Болил доо захирлаа. Би одоо харихгүй бол болохгүй захирлаа. Байж. За тэгээд цагдаа сэргийлэхээр хичээл шившиг болоод яваад байгаа. Энэ асуудал эндээ дуусна гэдэг үү? Мэ. Ой Солонгоо. За яасан? Түрээсээ авчирсан уу? Орой болгон л авчираагүй гээл гөлийгөөл байж их юм а чи. Хичнээн хоног та хоёрыг байлгасан юм бэ би? Хэзээ авчрах юм бэ? Ахаа. Манай ээж юм бэ муу байгаа. Би ажил хийж байгаа хэд хоногоос өгч идэггүй. Муу байгааг нь би мэдэж байна. Би та хоёрыг өвчтөй зовлонтой гээд өчнөө л тэслээ штэ. Сүүлдээ бүр галзуугийн эмнэлгийн манайч шиг л байна штэ би. 3 хоногийн дотор миний 07-оос зайл мэдэв үү? Ямар гайгаар одоо ийм хоёр гуйлгачтай учирдаг вэ? Миний охин, аав охин, битгий, битгий. Аав охин, битгий, битгий. Миний ань хүчтэй байгаарай. Хүчийг мулгаад бас. Одоо охин маань том боллоо. Тусад орж байна. Та хоёр минь ер нь алцахгүй тий. Чи битгий яв л даа. Чам өөр яаж тэр амьдрах юм бэ? Ямар ч утга алга. Та хоёрыгаа би хэзээ ч орхихгүй. Үргэлж дэргэдэж. Одоо миний ань сэрэх зам болсон. Сэрээр, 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 сэрээр. Хүүш миний охин чи яаж байна? Хөөе миний охин чи яаж байгаа юм бэ? Хөөе миний охин чи яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ миний охин чи? Яаж байгаа юм бэ чи? Миний охин. Яаж байгаа юм бэ миний охин? Зүгээр ээж. Чи яаж байгаа юм миний охин? Би эрэгтэй хүүхэд олон. Эрэгтэй хүүхэд олчвол цалин ч өндөр авна шүү дээ ээж. Үсээ дахиад л нурах чинь. Чи чи өөр Би таныг одоо зовоохгүй ээж. Харин надад аавын хувцаснаас гаргаад өгөөч ээж. Чи юу яриад байгаа хүүхэд? Чи өөр ингэсэн ухаантай байна уу миний охин? Юу юм Би таныг одоо зовоохгүй ээж. Юу юм? Аавын минь үнэр ёстой гоё юм аа. Охин хүүхэд аав шиг харагдана ч гэж юу байх вэ? Ээж нь аавынх нь хувцаснаас хасаад өгье. Миний охин гэхэд юу л болоод байна даа. Ээжээ. Та аавд маш их хайртай байсан байх тий. Аавын хувцсыг яаж эвгэсэн? Шинээр нь хадгалсан байгаагаас чинь л харагдчихэв. Тэгэлгүй яах вэ? Аав чинь яг л бурхан шиг хүн байсан. Аав чинь байсан бол бид хоёр юу гэж ингэж амьдрах вэ? Ингэ хэсгээ хасчих юм миний охин. Хар даа. Болох нь уу? Энүүгээр нь ингээд энэ хоёрыг хасчих. Болно ээж. Ээжээ. Би эрэгтэй байсан бол ёстой сайхан залуу болох байжээ. Биш. За. Ингээд бууч. Эндээс илүү чамлаад хэрэггүй. За. Бэнз чи замаар чи тэнэг юм биш. Тэнэг юм шүү. Ахаа ажилд орох гэсэн. Ахаа ажилд орох гэсэн. Ахаа ажилд орох гэсэн. Та нар наадахаа хурдан зөөгөөд тэгэхээр яах гээд байгаа юм бэ та нар? А? Наа чи захиалах хурдан наад буудын энэ тэр эвдчихвэ та нар. Хурдан хийгээ зөөгөөд дөө. За Батука гайваа та нарыг аа? Ийм залхуу байх юм цалингийг чи өгөхгүй шүү ой. Ахаа. Эцэг чинь юм бэ? Юу юм чи? Хаалга маалга тогш орж ирдэггүй юм уу? А? Энэ чинь албан газар. Ахаа тан дээр ажиллах гэсэн юм аа. А? Тан дээр ажиллах гэсэн юм аа? Тийм. За миний дөө. Наад үг мүгээ бодож яар аа. Танайд ажилд орох гэсэн, ажил хийх гэсэн гэж ярьж сур. Ойлгосон уу? Сургууль соёл төгссөн юм уу? Төгссөн. Диплом байна уу? За манай ч ачигч нар ч дипломоор ч яах вэ? А? Ажил хийж чадах юм уу тэгээ чи? Чадна ахаа. Би хүчтэй. Хүчтэй? Яг хүчтэй юу? А? Манай ажил чинь бас хүнд штэ. За яг чамайг ажилд авлаа гэж бодъё. За юу. Дараа нь харин надад битгий гомдоорой ойлгосоо. Хүнд штэ. Чадах уу чи? Чадна ахаа. Чаднаа. Ахаа. Аа. Би цалингаа өдөр өдөрт нь авчиж болох уу? Өдөр өдөрт нь авч уу? Болно шүү дээ. Манайх чинь ачигч нарынхаа цалин өдөр болгон өгдөг байхгүй юу? Гол нь ажлаа сайн хийх хэрэгтэй ойлгосоо? За. Наана байж. Хой Шинзаа ороод ир. За. Энэ тураалын цэргийг аваад өнөөдрөөс эхэлж өөрсөнтэйгөө цуг ажиллуулна, ойлгосон уу? Ачигчаар авч байгаа. Ойлгосоо? За миний дүн дээр гарын үсгээ зураах юм дөө. Баярлалаа хаа. За ажиллаа дайжтай банзнууд минь. За залуусаа яралзуулаад байна штэ. Та нарыг би загнадагч та нарт бас хайртай шүү. Аа муу банзнууд минь. Залхиас идчихэд ажилд орох уу? Харин тий. Тэгэхгүй бол нөгөө цуг байх чи өнөөдөр ярах чи шүү. Ширүүн мэн тий. Аймар аймар. Яаж яхад нэг энэ нэг хөрвөөс юм аваад ирсэн байх юм. Энэ юу ч чадахгүй. Яаж байгааг нар даа. Дуутгүй нэг. Жоох сонжил дөө. Хой! Хой Ширков. Наашир. Тийм ээ чи. Наашир. Яас өгчүүлээ? Энэ чи харин өргөжид овоо муу гараагүй юу аа? За, ахын алдар гэмд. Хангай. Хангай ч гэсэн нэр нүндэтсэн дуракгүй юу аа? Яаж нэр хөрөө ийм ямааны гурав шиг юмд хангай гэж нэр өгсөн юм аа? Өө яасан бэ өгшөө? Арай гомдоод байгаа юм биш үстэй. За наашраа. За хоёр өгшин жоохон наргисан юм аа. Адилхан амьдрах гэж яваа залуу улсан. Нааш суу хоол идээч. За. Юундаа нэрлэсэн юм бэ? Тасуу. Арай гэж нэг хорны булан өргөж байгаа юм чинь. Орой болох юм бол Өлтөө чад хийж шүү. За ид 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 ид. Хоол. Ид ид. Хөш. Чамд ер нь ажлын хувцас байгаа юм уу? За яг би нэг ганц хоёр юм илүүчлээ. За нэрлэхэд байгаа юм шиг үстэй. Аа? Наадахад чи элдэв янзын үнэр байхгүй. Зүгээр яваарай. Йоо. Өдөр ч талдаа орчлоо. Гялалзуулчхаад явах уу? Тэгээд гяс босч. За хөө. Чи нэр үнэн түнэ муутай юм аа. Дээрээс нь ороо өргөхдөө буруу өргөдөх юм. Бүс мүс зүүсэн юм уу? Би бүстэй штэ. Ойл ойл. Наадах чи ямар бүс гэдэг юм? Нээрээ хамгаалтын бүс зүүхгүй бол чи 3 онол нуруугүй болно штэ. Ядаж наа юмаа зөв өргөлдөө. Аль батаг үзүүлдэг. За сайн хараад ав заяа. Өргөх гэж байгаа объектын дээр очлоо. Сэтгэл санаагаа бэлтлээ. Тонгойн хөлөө мөрний хэмжээтэй зай авлаа. Авлаа. Яг хөлөөрөө. Хоп. Авлаа. Хоп. Гуй. Хоп. Гуй. Бараг фитнес. За юу? Ер нь бараг та. За ингээд ажиллаад бай. За. Уулзъя. За тавын банзнууд минь. Батука, Чинзоо, Шинко өнөөдрийнхөө цалинг ав даа. За Шинзоо цалингаа ав. Маа. Маргааш өглөө эрт ирнэ шүү заа юу. Хоёр дахин илүү ажиллана ойлгосоо. Чүк ах би уг нь маргааш хувийн ажилтай шүү дээ. Чи юу солиороод байгаа юм бэ аа? Ажил ихтэй хүн багатай байна шүү дээ аа? Өглөө эрт ирнэ шүү чи. За. За Батука өнөөдрийнхөө цалинг ав даа. Фү. 1 2. Энэ буудуу урдсан байл шүү дээ. Тэр чинь өөрөө л урагдсан шүү дээ Жүк ах. Материал нь тийм цоорхон байсан юм уу? Аа? Би бол буудинг дэндүү сайн мэднэ шүү дээ аа. Тэрнээс чинь суудсан шүү дээ. <laughs> Ой юу гэдэг байгаа чи? Чи голоод байна уу юу? Аа? За. <laughs> Шинко. Аа да. Сайн биш тий. Би чамайг нэг хоёрхон цаг ажиллаад шантраад явчих юм байх гэсэн. Дажгүй ажилласан байх шүү. Болж шүү. Хотын төвийн теркотой банди нарыг бодвол бас ажилд сурж байна. Сайн байна уу даа. На өнөөдрийнхөө цалинг ав. Баярлалаа ах аа. Маргааш өглөө эрт ирнэ шүү заа. За. <laughs> За. Ажил хийсэн хүн байна даа. Цалингаа авъя даа. За. Өнөөдрийн цалин бүгд төгссөн. Та хоёр ганц зам зогсолцох байгаа үстэй. Доод л зогсох юм уу? Чи туяа агууд өртөө юм биз дээ. Энэ цаасаар энэ өгөхгүй л дээ. Ганц юм зохицуулж. Одоо хэд байна? Арай л болоо л дээ. Манай энэ авийн бацаанууд явдаг даа. Одоо цагандаа. Арай л. Яа ямар аймар юм бэ хэн байсан бэ? Яагаад байгаа юм бэ хөшөө? Чи юу охин шиг байт юм бэ? Ийм вэж л хэд шүү дээ. За эртхэн харъя. Охин чи яаж оройтод байх юм. Гү чи яаж ч хүүхэд вэ? Яасан оройтдох юм бэ? Юу авцیں? Хаанаас авсан юм? Шинэ ажилд орсон ээж. Захаас юм авах гэж жоохон оройтчлаа. Ямар ажил? Гайгүй. Цалингаа өдөр өдөрт нь өгдөг ажил. Тэгээд ажил нь хүн тийм үү миний хүү? Зүгээрээ ээж. Одоо охин нь ээжийнхаа санааг зовоохгүй. Цэн цэн. Миний ээж одоо ахиж өвдөхгүй за. Нээрээ л ингээд хувцас өмссөн чинь гэрт эрэгтэй хүн байгаа ч юм шиг гэр дүүрээд л аав нь эргээд ирсэн ч юм шиг нөмөртөө сайхан биш үү? За, тэр яах вэ? Алив миний өгч наа цай цүгөө хурдал. Аа арын ажил хэцүүдлээ. За ээжээрээ тоглохнууд юм чи аа. За ээж цай. За буцаад очиж. За. Йоо нандаа. Юмгүй дээ андаа. За. Чи яач вэ? Өмдөн дээрээ барьчихсан юм шиг үстэй. Миний бие өвдсөн юм шиг байна. Нэг л сонин. Зүгээр ээ. Гэнэт их ажлыг бие чинь буларч байхгүй юу? Удахгүй жоохон халаад ирэх юм бол зүгээр болчихно за юу. Аймар байна. Ажил төрлөө хийлдэ та нар аа. За зав гарвал тамхи татаад хоол идээл аа. Ажил төрөл явуулалт ороод ирвэ. Йоо. За. Өнөөдөр чи харин овоо хүн шиг хоол авчийгүй юу аа? За гяс булан тойрч хийчихэд ажилдаа орох уу? Тэгэхгүй бол айгүй нөгөө чарлаа чинь чарлаад унаа шүү дээ. Тэгээ шинэ. Одоо л амжуулахгүй бол тэгээд мөддөө гарахгүй шүү дээ. Мэдээд үгүй. Би баала. Энэ татал баала гэж байгаа юм. Айгүй наач. Бүксээр шийдэх. Манай банзлууд одоо ингэж л ажиллавал сайн байсан. За банзлууд ажлаа дуусга. Үйлдвэр хаалаа. За манай тавын банз нар өнөөдөр ёстой сайн ажиллалаа. Мундаг ба шүү дээ. Өнөөдөр цалингийг чи хоёр нугалж өгнө. Гоё гоё. За Шинков цалингаа авмаа. Ма 80 мянган төгрөг. За Шинковын цалин. За маа ингээд 80 мянган төгрөг. За. Чуках. За ингээд өнөөдөр ямар ч бөөдөн зөөгөөгүй хавтан зөөсөр гол таарсан. За Банз Батука 60 мянган төгрөг. За. Чуках та болдоо. Дандаа. Юу дандаа гэж аа? Чи бөөдөнгийн хөл хугалаад нууцсан байсныг чи хараагүй гэж бодоо юу? Та мэдсэн юм уу? Юу мэдсэн юм уу? Тэрнээс чинь суудахсан мэдөө. За өнөөдөр үйлдвэр хаалаа эртхэн амар. Маргааш их ажилтай шүү. Оо миний охин. Ээж бууж ирсэн юм уу? Гудамжны цаанаас л үнэртэж штэ. За гараа гоч хийж. Солонгоо гэж дуудаад тах чи одоо. Чихгүй толгой царай чи гүйчихээ. Өө хоёр гуйлгач бууз мууз жигнэсэн. Нэг бууз жигнэх махаар нилээ ихтэй хоол хийж болдгийг чи мэднэ дээ. Ингээд ахаар чинь та хоёр надад яаж түрээсээ өгөх юм бэ? Одоо зай. Наа буузаа гарч ид. Гадаа гараад ид. За юу? Наан чи 20 мянган төгрөг илүү байгаа. Удаасан юм чинь та авчихгүй юу дөө. Би хаа ажил хийж байгаа. Одоо түрээсээ удаахгүй. Ингээл өгчих юм чи одоо. Бөөн хэрүүл уруул гуйлгачин төлөгч нэрээ дуудуулж ингэж өгөх сайхан байт юм уу чамд? За за. За яг вэ дараа ид. Хайр. So nice. Өө, Чинзаа хацааны фракц ээ? Түнэр ойр таарлахгүй бур зураа сураг өснө үгүй юу? Аа? Ах нар нь ийм тамхи татаад ээж болж байгаа юм уу? А? Чи яваад тэр дэлгүүрээс нэг парламент хоёр хүнээ аваад ир. Хааги байж. Чи хүн байлгаад хэн болцсон юм аа? Хэзээ юм болсон юм? Болоогүй өстэй. А? Яах гээд байгаа юм? Оо яаж байна? Адуу шиг гэдэг. Хөлрөөд яваа. Хай хай. Юу ч гайгүй байгаа. Ингэж гаргадаг байгаа байхгүй юу? Яа. Яг зүрхээр явах чинь шин. Чи нээрээ үнэн аймхай юм аа. Хангаач болтоо. Чи бүр новшнуудын тамхинд нь гүйх нээ. Тэгээ яах юм? Зодуулах байсан юм уу? Үгүй яа дий. Нэг зодно, хоёр зодно тэгэл болно биз. Нэг мөнгөгөө сургах чинь бол байнга нэгт юм байгаа үстэй. Чи өөрийнхөө ажил хийж олсон мөнгөө хэдэн архичдыг тэжээсээр байгаа таарах юм уу? Хөөе. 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 Миний өгсөн саяны байдаг ёстой хангаж зогсон шүү аа. Йоо. Өнөөдөр чи харин адал явдалтай сайхан өдөр байна уу юу? Тэмдэглэх юм байгаа сте. Тэмдэглэх үү? За юу ч гэсэн усанд орох уу? За тэгье тэг. Сайхан усанд оръё тэгөө. За, гэлзээ гэлзээ гэлзээ. Чи одоо яагаад юм бэ? Цаазлуулах юм шиг хөдөлж ядаад тах юм. Аль хурдан орё. За за яах вэ? Хааги чи юугаа ингэж пүүнийгээ суугаад байгаа? Орохгүй юм уу? Үгүй ээ. Миний бие өвдөөд таниад зогсох шиг байна. Та орчихгүй дөө. Өө балай. За орё. За гэлзээ. Өнөөдөр алс гарвал алсгаа. За барьчих. Нөхөрлөлийн төлөө. Нөхөрлөлийн төлөө. Өнөөдөр чи хүүтэн би сайхан залгилж ямар өдөр байна уу аа? Хоёроо. Энэ талын ширээнийхийг хараа. Ямар юм? Юу аймар хард юм бүжгэл залуу шин. Өө болно. Битгий тэгж хагаад бай. Ой хааги. Тэр наадын сууж байгаа нүгэр чамайг харцаараа идлээ. Аа? Манайс юмны хандыг мэдэн шүү. Яг нийлээ суучих юм уу? Үгүй ээ гүү. Эрчүүдээрээ сууя л даа. Зас наа хоёр чи юу чи? Тэнд өстой харин хэдэн тасарсан амьтан байна даа. Тэр чамайг тоохгүй зүгээр наа би юу. Чи ганц садыг ингэх байсан юм уу? Аа? Хөөе. Тэгээ чи чаддээ бол тэгээ очиод дугаарыг авчаач тий. Өөй, дугаарыг аваад ирье. Бүр ичээ суулгах чи идэх үү? За тэгэх юм бол заяа. Бид хоёр чиний бүтэн нэг өдрийн чи ажлыг хуваагаад тэгээд өгье болж гинөө. Тэгье. Тохиолоо. Оо, бүр бас чинь үү хоёр аа? Тий. Хоёр мүү түлээ чинь. Миний энэ хоёр онигорнууд олон хүүхдээ ам байхад аа охидыг уяраа харж заяа. Харж. За яасан бэ? Нэг мөн хөгшин кобра чи шүтчихдэг шүү дээ. Ой хаги. Хаги. Тэс таньдаг хүн юм байна уу? Би жоохон өвдөд. За ууцгаая. За. Юм газтай ус ирчээд тэрийг бас ууцгаая гэж чи. Хөөе, Ануудаа. Нэг ажил байна. Ямар ажил? Явъя. Явъя л даа. Чинзоо. Энэ хаагичаар нь аймхан юм болов уу гэж бодсон чинь улаан галзуу амьтан байжээ. Саяны нөгөө ахын эмзэг рүү нь бол арай л дэвсэж байна. Чи хүн алан шүү. Харин тийм. Мууд сайн ч адилхан эр хүмүүс байж ич. Нэгнийхээ бахархал руу бас тэгж чамаагүй дэвсэж болохгүй тий. Тийм шүү дээ. Охин шигээ хүүхдэд мунгаа гахуусан муу новшнуудыг 10 удаа алсан ч багатан заа юу. Хөөе. Бүр айчлаа. Одоо л хангай гэдэг нэрд нь итгэж шít. За харьцгаах уу? Ээж гэртээ ганцаараа байгаа. За. Миний охин аавдаа нөгөө нэг дуугаа нэг дуулаад өгчөөч. Уянгагийн дуу шиг ариухан цагаан сэтгэлээ дээдэлсэн ижил багын үерхэл чам байгаа Тэд шиг хайрлан. Миний охин чинь нээрээ мундаг дуулах юм аа. Миний охин чи аавдаа хэр их хайртай билээ. Миний охин аав шиг. Үгүй миний охин аав. Мань хаяа мөрөөддөг шүү дээ. Ийм хоол идэхгүй. Яг л баячууд шиг бүх тансаглалыг хийж үзээд ганцхан хоног ч болтугай амьдарч үзэх юмсан гэж мөрөөддөг шүү дээ. Би л сайн хантай учраад олон хүүхэдтэй болчоод нэг аз жаргалтай гэр бүлийн сайн аав нь байхыг л хүсдэг шүү дээ. Хаги. Хүү хаги. Чи юу мөрөөддөг юм бэ? Би юу? Би л их мөнгө цуглуулад ээжийгээ эмчлүүлж ивэл өөр юу хүсэх вэ? Заас нэг булан дээр очиод хөдлөх үү? Чи бодвол шийхгүй баах л хэлүү дээ. Оо, тэр юу наа би аага харал даа. Одоо та хоёр сонсч. Ачаа мачаа сайн үүрэг аа. Эн чинь фитнес ажлаа сайн хий. Миний хөхөө харж гинөө. А? Ма, бариад уу? Хөшөө адва үзээд аллаа. За яа Бариад уу? Ма, баригч бариад уу? Бариад аваа зүгээр. Бариад уу? Оо, ир кноп дараад байгаа юм шүү. За, чамаарай. Ма, бариад уу? Бариад уу? Ма! Я! Тэр юу ааш? Ой Матука. Ихээхэн арзганаж байна та. Амаараа арзганадаг шиг ажилдаа нэг арзганаач. За манай гурван ачигч өнөөдөр ёстой мундаг ажиллалаа. За сайн байна. За Хангаа дүү. Манай компанид ачигчаар ороод 3 сар болсон байж тээ. Тэглээ ах. Ямар байна? Гоё. Та хоёр ч гэсэн түшигтэй байгаа үст. Ах нь дүүгээ шагнана. За өнөөдрийнх нь цалинг өгье заа юу. Маа. Өнөөдрийн чинь цалин. 3 сарын урамшуулал цалин. Баярлалаа ах аа. Өө чуук ах боль боль. Та намайг 3 сар ажиллаж байхад юу ч өгөөгүй үсттэй. Чи 3 сар асуудалгүй ажилласан юм уу? Би 3 сар ажиллаад үсттэй. Тэгээ би эвдсэн, сүйтгэсэн, урсан, дарцны чинь суутгаа л үст. Адил нэг. Аа? Юмд хариуцлага гэж байдгийн. Батука. За маа. Өнөөдрийн чинь цалин. За, өнөөдрийн чинь цалин. За ажиллаад байж дээ. За ах аа. Өглөө ирж ирнэ шүү заа. За. За ах нь явлаа. За мацгар хааги аа. За зөх. Тэлбэл юм байгаа сте. Тэгэл дээ. Тхөө. Тэг тэг. За гэлзээ. За, Хангаагийнхаа ажилд ороод 3 сар болсны төлөө. За төлөө. Вүү! Хэрвээ Хангаа өнөөдөр ингэж нэмэлт мөнгө аваагүй байсан бол бид нар юу гэж өөрсдөөсөө илүү ч ингэж гарах вэ? Тийм шүү дээ. Манай Хангаа ч бас ядагтай хэргүй шүү те. Хөөе. Чи ингэд үтсэн юм уу? Юу? Үзээ. Ойлгож байгаа үстэй. За худлаа яриад байгаа юм. Би Хаагийг мэднэ. Наа чи үзээгүй худлаа ярьж байгаа. Нээрээ шүү. Гэтэ дугуйны юу яа гэдэг. Тийчээ хаяа үзүүлээ л та. Өө наа чи зөв. Найзууд энэ дээрээ те нэгнээ ойлгодог байхгүй юу? Охидууд мохидуудаар яах юм бэ? Йоо чи Эрчүүдээр ах чил гоё штэ биш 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 биш. Аав ээжээсээ мөнгө аваад явж байгаа хүүхдүүд зөндөө л шүү дээ. Зөндөө л те. За Хаагийн төлөө. Цааш нь ажлын амжилт гаргах төлөө. Гоё байна тийм ээ. Яаж юм хөгшин? Гэрчиж ирчлээ. Буу. Хөөе. Буу. Солонгоо. Хөөе миний охин. Аа? Үгүй чи яагаад л түрүүнээс хойш инээгээд байгаа юм ганцаараа? Яасан ямар нэг юм болсон юм уу? Юу ч бодлоо бэ? Ажил дээр нь гоё юм болсон юм уу? Үгүй ээж. Гэхдээ ээжээ. Эрэгтэй охид болох үнэхээр гоё юм аа. Эрэгтэй хүн чинь илүү дутуу зан байхгүй, хов жив хөөцөлдөггүй, ёстой амар юм байна. За, наадах эртхэн угаач унтаж амар миний охин. За. Ээж нь угаах юм уу? Яах вэ ээж? Та өөрөө амар. Ээж угаач. Ээж нь тэгвэл оръё зү. За, хэд болж байна? 16. Бэ нандаа. Оо, гэрээ ойрхон л. Аа. За. Тэгээ андаа. За, чи хүрээд ирэхгүй юу? За. Чи ч одоо ам хамарлуугаа юм чихээд андаа мандаа гээд охин хүүхдээ чиж барагтайгаа шиг л байгаарай. За ээж. Миний охин чинь нээрээ ийм хөөрхөн охин шүү дээ. Алив үнсье. Харин сүүлийн үед юу л болоод байна даа. Зүгээрээ ээжээ. Хэн гэнэ? Манай найз ирж байна. Ээжээ би явлаа шүү за. Үгүй чи эрт ирээрэй. За ээжээ. Та санаа зоволтгүй амарж байгаарай за. Хангааг одод өгчдөг. Хангаа завгүй юм аа. Чи хангаатай уулзах гэж байгаа юм уу? Тий. Надтай уулзчих. Яах юм бэ? Чи надад арай гоёдох байх аа. Яагаад? Зүгээр хангааг дуудаад өгчдөг. Яагаад гоёдно гэж? Чи хөөрхөн л залуу шүү дээ. Чи тэгээ надтай уулзах юм уу, уулзахгүй юм уу? Чи хангаагийн дүү нүү? Чинзаа. Би чамд нэг юм хэлэх гэсэн юм. Намайг Солон. Чиний мэддгээр хангаа. Халуухан цээж чинь тэврэхэн гэсэн юм аа. Намайг битгий явуулаач охин минь. Зөөлхөн гарыг чинь наадхан гэсэн юм аа. Ялдан үгстэй хайрын дууг чамдаа. Яг энэ мөчөнд дуулгал гэсэн юм аа. Үлгэрийн гэмээр сайхан бүхнийг чамдаа. Яг одоо амлах гэсэн юм аа. Намайг битгий орхиоч хайрт минь. Хань болж дэргэд чи мөрдүүлдэл гэсэн юм аа. Намайг битгий явуулаач. Чи нээрээ үнэхээр айхтар юм аа. Бид нар ч хийхэд хэцүү байдаг тийм хүнд ажлыг биднээс бүр дутахгүй хийж явчихдаг. Тэрс эмэгтэй гэдэг ийм удаан нуусан. Йоо. Чиний өмнө бүр тэнэг үйлдлүүд хийж ирснээ бодохоор бүр иччихлээ. Үгүй ээ. Харин эрэгтэй хүмүүс гэдэг чинь нэгнээсээ нуух хаах юмгүй гоё хүмүүс байд юм бил. Надад лав өнгөрсөн бүх хугацаа сайхан байсан. Чам шиг ийм хөөрхөн охин нэг муу гүрв шиг цайм болсон гэж бодохоор өөртөө нэг л итгэхгүй байх юм. Хамтдаа ажиллаж, найзалж, нөхөрлөж ер нь л бүхий л цаг хугацаанд. Чи яг л миний аав шиг өмөр түшигтэй. Надад чамаас өөр тохирох хүн байхгүй гэдгийг би ойлгосон. Батук нэрээ энэ талаар мэдвэл яах вэ? Мó хагарахын ангиг өстө таг болох байх даа. Бусдад өгөхийн хайраа чамд өгөх гэсэн юм аа. Би ч өгөөгүй жаргалаа. Хэлхий чингэр чинь зүхэн гэсэн юм аа. Өө нэрээ Батука хөдөөнөөс ирээгүй юм уу? Ирэхэн ч ирсэн л дээ. Тэгээ цаад чинь чамайг мэдчихэд ичээд ирдэггүй юм. Өө чи хэлсэн юм уу? Хүн тоглоё гэж бодож байгаа чинь. Нэг л мэдэхээс хойш хэлсэн шүү Ой ой гараад ирээч. Юу аягаа суугаад байгаа юм бэ? За банзнууд минь өнөөдөр ямар ч байсан энэ ажлыг бүгдийг нь амжуулна шүү. За юу. Гүйгээд газ гүйгэж яваа шүү. Чокох орой ихэд нэр амждаг л байгаа даа. Үгүй амжина л гэсэн бол амжина штэ. Ямар ч байсан амжуул за юу. За. За наад өгзгөө хурдан хөдлө. Гүйж яв. За. Гүй. Батука. Ямар ч байсан өнөө орой амжуулна шүү. За ойлголоо. Архаа юм асуух гэсэн юм аа. За. За сайн байна уу? За сайн. За манай найз гэрлийг солиод явах гээд. Тэгээд танай зочны өрөөний гэрлийг ганцхан минут. Манай том өрөөний гэрэл үү? Одоо юу? Одоо. Аа би унтрах боломжгүй. Зочинтой. Ахаа харин ганцхан Би өнөөдөр хүндтэй зочин авч ирсэн. Тийм учраас гэрлээ унтраах боломжгүй. За. Ганцхан танай гэрлээ штэ ахаа. Би өнөөдөр гэрлээ унтраахгүй. Би угаасаа гэрлээ унтраадаг ч юу. За юу. Маа. Чадахгүй за юу. Аа байна уу хөшөө. Аа энэ чинь нэг ах гомшоод болдгоо. Мань зөндөө удчихлаа. Гэхдээ мань чаднаа чадна. Заавал чадна. За мань дээр хөшөө. Хөөе чи яаж байна? Зүгээр. Ингэж унтраад байгаа байхгүй юу? Лара өнөөдөр Намунагийн Батукийн утас нь холбогдохгүй юм. Ямар нэг юм болсон юм шүү дээ. За шинэхэн улсуудад зөндөө л хийх юм байгаа л үү дээ. Надад л ингээд хайртайгаа хоёулах наваал хамгийн сайхан байна. Хайраа би чамд нэг юм хэлэх гэсэн. Би биш ээ. Би чамд нэг юм харуулах гэсэн. Чи бид хоёр сайн анд, найз, хайртай хосууд ч гэж үзсэн. Би энэ амьдралаа чамгүйгээр төсөөлж чадахгүй. Тэрийг хараа. Надтай гэрлээч. За ээж би гарлаа шүү. За тэгнэ. За. Харин кэс явчихад. За. За. Ш миний мөнх. Ингээд л хүний хүн болгоно. Ээжээ. Би таныгаа хэзээ ч орхихгүй шүү дээ. Тэ? Ээж нь охиныгоо сайхан хормон болгож байгаа чи. Эрхэм мэдлээд. Яа нэг нэг. Аа. Тэгээд манай талаас өөр хүн байхгүй. Уг нь аавынх нь дүү Батаагийнх нь байх шүү дээ. Нэр юм ээжээ. Тийм ээж нь хэл тулгаж уу? Тэгээ л да ээжээ. Тэгвэл би Батаа ах гэж бичихүү. За. Ингээд 1 2 3 4 5 гэж болчихлоо. Зээ сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн өдрийг өлзийтэй сайн өдөр хэмээн аав ээж анд нөхдөө хуран цуглуулад аз жаргалынхаа хуримыг хийж байгаагийн баяр юм биз ээ. Би ээжтэйгээ хоёулах нь ажиллана шүү дээ. Би сайн ажиллана хаа. За тэгээд цагдаа сэргийлэхэд битгий шившиг болоод яваад байгаарай. Дараа. Битгий ууч. Би таны түн буруу. Ха. Би үгсэндээ. Дараа битгий ууч. Хэзээ ч битгий ууч. Аха. Хөш. Миний хөө. Чанзаан ирэх цаг боллоо. Босч хоол ундыг хий миний хөө. Ирэхэд нь сайхан халуун хоол ундтай байж. Ээж. Яа. Би таны охин юм уу? Чинзоо таны хүү юм уу? За яах гэж тэгдэг юм бэ миний хүү? Чинзоо чи сайн залуу шүү. Тэгээд л би суусан шүү дээ ээжээ. Сайн хүн шүү Чинзоо. Байна уу? Энхээтэй юу? Ээж, тантай ярих гэнэ. Надтай юу? Тийм. Ээжтэй нь хэн ярьдаг байна? Байна уу? Сайн байна уу? Тийм байна. Аа, миний хүү. Юу гэсэн бэ миний хүү? Эгчийнх нь нэр Энхээ шүү дээ миний хүү. Үгүй чи миний хүү эгчээрээ тоглоогүй үсттэй миний хүү. Ахиад нэг шалгаад үз дээ миний хүү. Энхээ маргааш уу? Үнэн үү миний хүү? Яа яг уу? За баярлалаа минь дүү. Баярлалаа. Баярлалаа. За. Миний хүү. Юу ээж? Юу болсон? Эмнэлгээс ярьж байна. Ээжийнх нь нөгөө өчнөөн 100 сая төгрөг шүү дээ. Эмчилгээний тэр чинь нэрээ нууцлаа нэг хүн хийсэн гэнэ. Нээрээ мөө ээж? Нээрээ тэр чинь маргааш өглөө Яралдаа хүрээд ир гэнэ. Нээрээ юу? Нээрээ. Тоглоогүй зү ээж. Тоглоогүй. Ээж ээ. Ямар гоё юм бэ? Байна уу? А тийм байна. За баярлалаа. За тэгээд над өвчтөн дээр чи өшөө зардал гарвал надад хэлчихээрэй. За. Оо! Намайг битгий орхиоч хайртай минь. Хань болж дэргэд чинь үрдүүлдэл гэсэн юм аа. Намайг битгий явуулаач амраг минь. Хатан тансаг үнэт чинь согтгон гэсэн юм аа.